Hi guys, өнөөдөр бичлэгээр 98 тоглоомд би орсон. Энэ Catfish гэх нөгөө нэг TikTok-оор бичлэг хийгээд байдаг хүн байна тий. Хүмүүсийн энэ Catfish чинь шууд туулаад фото олчтой. Банк. Тэгээ манай олон сургууль чинь Өгчих юм бол юмыг тууж олдог байсан бол энэ нөгөө Vampire Sky-ийн туулаа би. Шууд алнаа. Өнөөдөр бичлэгээр guys би өдрөө нэмж орсон. Энэ TikTok дээр орохгүй байж магадгүй шүү guys. Миний TikTok-ыг дагадаг бол энэ Одоо бас яг ингээд цаашдаа карьер ч юм уу том одоо яг үр таатлынхаа Oh, good, good, good. Тэгэхээр чи flashlight юм да. Энэ банк яг чон руу явах гээд байна. Аа за фото олчлоо. Хэдэн туулай алваа. Guys. Хэдэн туулай алваа. Одоо энийг ална. Завлаасан. Олон удаа авна. Би хоол гаалаар бод. Тэр TikTok хийгээд байдаг нэг Catfish таарчлаа тийм guys. Бас нэг Jellyfish гээд нэг TikTok хийгээд байдаг юм байдгүй лөө. Бас тэгдэг тийм guys. Snow юм байна. Би тэгэхдээ та нарт ямар баян дуртайгаа хэллээ. Мань магма баян дуртай волкано ч илүү. Магма гэж гайхаа. Таны хамгийн сонсох дуртай дуу. Сонсох дуртай дуу би дуу болохоор яг дуртай дуугаа one hour-аар шууд сонсдог байхгүй. Ингээд дуусангуут дахиад ингээд үргэлжилдэг шүү дээ дуу. Тэгээд зайл дуусаад. Би ер нь Diet Pepsi гэдэг дуу байгаа. Та мэдэх үү? Diet Pepsi. Тэр үнэ. Тэр өнөөдөр аймар удаан сонссон. Сүүлийн үед Fishing rod аваад fish хийнэ. Револ яа энэ яах гээд байна? Энэ гай яах гээд байгаа. Оо энэ юм нэрээ далах юм шиг. Би чам чи ингээд явдаг болчиход байгаа шүү дээ. Чи өөртөө зовоохгүйгээр ч юм уу те. Энэ хүнд бандаж за мань загас барьлаа. Би загас барьдаггүй ч гэсэн барьж. Мань яаж барьдгийг мэднэ. Нөгөө нэг илүү дөрөв сонсож байгаа тамирчид аягүй байгаа учраас ялангуяа одоо чинь Монгол бараг 8 болчихсон шүү дээ. Бүх гэж явж байсан шүү дээ. Тэгсэн чинь сая нэг NBA тамирчид нэг Гараал өнөөдрийн бичлэгээр намайг сургаж болно. Мань нэг 2 3 хоногийн өмнө юу яасан ш. Юугаа алдсан. Колис Кинг Magma дээр байхаар Колис Кинг алчих гэж бодоод алсан шүү.. Энэ револьвер ammo. Баярлалаа. Мафай гээгүй байна. Май. Та нар энэ бичлэгийн коммент дээр ямар дуртайгаа хэлээрэй. Хамт тоглох хүмүүс бас username дээр комментэн дээр. Би төмөр цуглуулж авч явдаггүй. Энэ хүмүүс нь өөрсдөө ингээд за ийм их цөмтэй. Шгүй дээ. Сая хайран ганц цөм ирчихлээ. Манайхан энэ юунгаа яагаад хийхгүй мапа мап хийх юм болов уу гэж бодоод байсан. Мапа хийхгүй байна. Тэр oil bar руу аагүй байна. Оо. Ингээд нууц юм байна. Тэгээд сүүлдээ нэг юм гаргах. За, энийг авчиад явъя. Тэгээд хэдүүлээ юу авахыг та нар бол мэдэж л байгаа. Spear авна. Эсвэл таван flute аваад сайжруулж хийж болно. Энийг өгч. За, энийг тавьж энийг магадгүй. Энийг өөрөөхөө spear авчлаа. Тэгээд дайсаа бол амьдрал хурдан босоод явчихаж шүү. Мапа авсан юм байна уул нь бол. Сандал байдгүй. Хамаа намайг ингээд. Мапа тавимаар байна манай. Мапа бадарч байна. Хаашаа Альфа болж ална. Энэ skin Spear ма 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 яа, энэ муу чинь бас хүчтэй гарна. Юу мамаа. Damage гэлээс. Юун gameplay pause. Why? Юу за rifle ammo. Юу за нөгөө catfish. Энэ ирээд алчихгүй юм. Нэ нэ. Аа, тэний алчлаа. Өглөө болох чинь. Хамгийн эхний хийх за наашаагаа заслаанаас тэгээ шууд аваад тойроод орчихлоо тий. За одоо энэ чэнэсээ эхлээд би хамгаалагчаа эхлээд заслаанаа оруулахад хийж өгнө. Тийш нэг найртай. За одоо энэ чэнэсээ хүнээ заслаан руу оруулсан. Хамгийн эхний хүн шууд хийлээ. Юу хүлээ ууршгаа. Одоо ерөнхийдөө талбаас.. Тэгээ дээш нь. Wolf гэдэг нь extra гэж байна. Snowboard. Юу яах юм guys? Сарын билэг нь үндэсний өвөө чанарлаг сарланд сайхан шинжээрэй. Нөгөө хүн. Би ялаад элч чаддаг гэхээс өөр онцлогийг мэдэхгүй байна. Та хоёр надад туслаач. Робин чамд ялааны тухай мэдээлэл байна уу? Сороод байна. Энэгээр ингэж Snowbind. Ялааны нүх хэдэн зуун жижиг нүхээс бүрддэг бөгөөд 2 365 алдартай гардаг. Arctic Wolf гээд хоёрыг илүү гурвыг олж байгаа юм. Нөгөө нэг тэр Wolf-ны юуг нь авчих уу? Толгойг нь. За. Заримдаа ялаа цэвэршихийн аргагүй сонирхолтой байдаг ч дэлхий дээр зайлшгүй байх шаардлагатай шавж юм. Тэгэхээр хөлөөс нь наалдан холбоо ялгардаг учраас ээдийн дунахгүйгээр наалддаг юм байна. Тийм үү? Тийм ээ, яг зөв ойлгосон байна. Нэгцээс Ялаа цэвэрлэхээр хаашаа ч юм алга болчихдог шүү дээ. Үүний шалтгаан нь хэвэл зөвхөн халуун газар очиж алслахтай холбоотой. Наран дэлхийн цаагуур орж халуун дэлхийн Oil болохоор чадах болов. Life. Малын бууцанд дулаан мөртлөө цаг агаар дулаахан гарч ирдэг. Би яг Маш ч юм ингээд мэдээллийг бүрэн авч чадав уу? Тэгэхээр маш их баярлалаа найзаа минь. Энэ өрөөнд ялаа дүнгэнэд байна уу даа? Ерөнхийдөө болчихсон бол дээр гарч ирж магадгүй. Gameplay chaos-тан ямар Яа, gameplay chaos жоохон ч гэлтгүй аймар лайтай. Лайтай чон лайтай gameplay chaos нэг нь ярьж байна. Яагаад ямар нэгэн газар руу шилжиж? Нөгөө catfish галан дээр үлдсэн байна. Шинэ жоо мухаашаа юм бэ. Энэ хүн аалинтай байсан юм. Одоо catfish нь ирж. Нэг алчаал. Энэ хоолыг яагаад шууд идээд байгаа юм бэ? Ямар аймар юм. Тэ ярав дээр. Нууц хийч. Нууц хэрэгтэй шүү дээ. Гурвуулаа гурвуулаа боллоо доо. Баярлалаа. Хүмүүст. Аа. Та нар Eternal охин үздэг бол шууд дагаарай. Хөдөлгөөн хийгээд эцэстээ pop-up cookie. Японы 40 гаруй жилийн төвөгтэй өөрийн гараар хийж иддэг цэцэн popping cookie. Хайрцаг дотроо амтнаа бүтээх ба бүх зүйл нь багтсан байдаг. Усаар зуураад хэрчээд хэвлээд. Одоо энэ шээс нэг stronghold ормоор байна. Оюун ухаан бүтээлэн амархан гэж. Зөвхөн амтлага биш оюун ухааны аимшигт бүтээж байдаг агаар хөдлөлтийг өгч чаддаг байна. Popping cookie gummy. Өөрийн ба оюун бүтээгээд үйлдвэрлэдэг эрдэм. Бүгдээр Өмнөх хойдын сурсан ажиглагдал зочны Энд ч л нэг банк цом маань яах юм. Тэг guys. Та нарын chest байгаа залуу chest залгахад байнга хэзээ ч юм байдаггүй. Тийм бол хэлээрэй. Тэгээ catfish. Энэ банк яах гээд байна вэ? Энэ natural world багтсан шүү дээ. Тийм guys. Тэгээд доо. Энийг алчаад явна. Яа. Ер нь амар хэрэгтэй шүү guys. Би одоо чамд ганц л болох юм бол Чи чи яагаад заавал энэ catfish гэх нөгөө нэг бичлэг хийгээд яадаг юм муу юм уу? Тийм бол үгүй юм бол. Why kill me? Why? Why? Хэн ирсэн бол энэ л ирэх юм. Олон зураг. Нөгөө хүн гал руу гарч та. Юмнууд бол шууд дахиад аялалт гарна даа. Мань анх тоглохдоо бол би энэн дээр күлэг болдоггүй байсан. Манайх Пэни үгүй Ямхаас бандцсан. Яа. Одоо би Хүмүүсээ сая би энэ юу хийгээд байгаа юм бэ? Ялаа нэг. Энэ дээр гайхаад юу гэдэг юм бэ? Юу гэдэг юм бэ? Тэвч. Өө энэ хоолны ширээ ичлээ. Өө хоолны ширээ. Өөрөө идчих юм ах байлаа. Эй, чиний энэ чиний хөөе. Я би энийг тунгаруулахгүй сонин байгаад байх. Энэ юу хийгээд байгаа юм бол? Хоолны ширээ ичээд одоо юу хийж байгаа юм бол? Гэрэл хийгээд юу хийж байгаа юм бол? Энд тунгаруулж хийж байгаа юм бэ? Одоо Stronghold эсвэл уул нь бол онгойлгоод очиж болно л доо. Ярихаар шууд хэлээд юм би жоохон өөр нь юу болоо галаа юм. Энэ яагаад револьвер байсан юм бол энэ одоо бүр ийм болсон юу байгаа шүү. Бандаж яагаад яагаад байна? Бандаж байгаа юу? Юу гэдэг нөө? Эсвэл зүгээр ингэдэм боллоо ч байна. Бас томруулахгүй бол болохгүй байна. Байж байгаарай guys. Ингэж томруулчих. Одоо буцаад орно. Тэгснээ саяныхаа тоглолт руу дахиад орно. Yes. Yes. Бүх мэдээ хийж. Энэ одоо галаа тонсгож өдрөө юм жолдож байгаа шүү дээ guys. Би ганц л хол. Тэр. Тэр strawberry. Байгууллагын даддаг хоол. Өө энэ чинь нээр усандаа ороход болохгүй. Энэ яг юу хийгээд байгаа нэг тэнэг хүн бэ? Царайгүй юм шиг. Ургамал ургац. Оо одоо мапа. Одоо л хоолны асуудал бол байхгүй. Манайханд бид нарт одоо галаа л тонсгох хэрэгтэй. Оо, stronghold байлгалаа. Юун ч хэсэггүй. Хэсэг тэр ингээд юм байхгүй болчихлоо. Аа. Апанда шико. Stronghold байгаа. Ичлээ.. Талаас лайк би юм байна. Hey, what are you doing? Энд чи toxic байдаг. Тийм, guys. Oh, strong flag. Хэдүүлээ cave руу орох уу яах вэ? Та удсан бол Терминалын cave руу орох гэсэн бичлэгээ хийсэн. Би одоо cave руу орох уу яах вэ? Ер нь бол би cave болсон гээл тоглож байна. Өө, чадлаа үстэй. Good X. Нөлөө энэ талбараараа юм байна. За, нөгөө талбараараа. Аа. Энэ strawberry-нууд идчих. За, draw. Stop. Алдаад dropping ал. Galаа томсгой хөөж. Ой. Ардл. Strong дарнаа. Нэг хүн нь strong болтой. Strong болоо рүү би чи. За. Diamond chest задлана да. Яг ичлээ. Бэл ой, бэл. Бэл энэ охиныг. Бэл энэ чи. Эмэгтэй хүн. Болооч. Энэ ямар юм бэ? Level нэг нь дуусаагүй байна. Level нэг авахар нэг нь дуусаа. Би нөгөө олноо. Ма ма. Эрхэм цогч. One shot. One shot. За, яг. Я энэ хүү өгөх гээд байх яах вэ? Цогтөг культистнүүд ирэх шууд. Яагаад аа энэ хүн Одоо ганцхан. Наа нэг нь Я нөгөө хүн маань яагаад?. Харагдаад юм. Одоо бид хоёр би бол харагдахгүй дээ энэ байршил. Stronghold дээр буудаг гэлээ. Да. Нөгөө хүн яач юм бэ? Дараагийн level рүү орсон, guys. Би дүрэлзсэн Энэ skin гоё нөө, guys. Чөтгөрхөн юм skin. Яа, тэнцээс юм. Spear vs Spear. Яа, би нэг л оногдох юм бол үхэх гээд байх юм, guys. Яа. Нэг нэг Мобилсээс зарлж гоё тэ, guys. Миний сум яагаад унахгүй байгаад байгаа юм бол? Яа, энэ хүн spear хүн юм. 112 заасан байна. Тиймээс одоо 9 цаг болж байна. Үгүй шүү. Жижигрэх гээд байх юм бид хоёр. Бид хоёр жижигрэх гээд байх юм. Ээ, цаашгүй. Энэ чинь яаж чадахгүй юм бэ жичлээ те. Овлоо. Stronghold маш чулуун байна. Яа, жижирлээ би. Би жижирэх гээд байна, guys. Ядчих. I need food. I need food. Food. I need food. Hey, no, you know, open. No bitches. Би задлсан бичээс. Яа, би яг үлсэж өгөх гээд байх юм. Tactical shotgun. 5 diamond уу? 6 7 diamond байж гол гол. Oh no. You are starving. You are starving. Яа, энийг хийх яа. Гал руугаа сайхан энгийн хоол. Strawberry-г идье. Бэн guys. Үхэхгүйн төлөө амьдрах шүү. Shotgun сум хийдэг юм аа. Ammo crate хийж болж ялахад амархан л даа. Shotgun-тай болсон. Тийм, guys. Йоо, boil drill хэрэгтэй юм л даа.. Ядчих дараагийнх дээр нь хийдэг. Ой, надаа өчөөч. Надаа наадах чинь хэрэггүй. Give me more money. Star. Morning Star. Give me please Morning Star. Одоо чи нэг I need morning star. 29 дахь өдөр байна. 2. Stronghold гэж орохоор энэ нэг catfish тэй л ормоор юм байна. Тэгэхгүй бол жижиг магадлал их байна. Та ингээд энэ нэг юм ядаж явах явах юм аа. За өчөөч дээ. Вампир Skype-тай байж жон харамч юм бэ энэ одоо. Өө энэ ямар харамч юм бэ? Мөө вампир Skype-тай байж арай л харамч байна. Яг нүд залхны энэ бандаж нараад хэргэлж ёо хэргэлж хэргэлж. Одоо алч дөө алч. Би цохиолаа. Яа нэг бандаж хэрэглээд тэргүүлэж. Нэг медкит нэг бандаж хэрэглэх болчихлоо. Үхэх юм бол ингээд хурдан дахь хойлд орчоод байх юм аа. Аль үхэх бол чад байх юм аа. Хоол маань багасаад байх юм. Тэ guys. Вангаар хоол хийгээд 300 хоол хийгээд очиж. Уучлаа. Надаа strong нь байгаа ш. Би гэхдээ Ruby strong ойлгох азтай тий. Oh no. Oh болно. Вай. Өө энийг нөгөө тийм юу яа нийлүүлээ. Бэ. Оо нийлэлтээ. Оо энэ хоёр нь адилхан байж чи нийлэхгүй юм байх та. Энийг нийлээд байдаг юм шиг тий. Нийлүүлээд томруулаад юу яадаг юм бэ? Би кэвдэл чинь санаад байх юм. Эсвэл нөгөө хоёр нь нэг газар руу яваад хаашаа явчих вэ? Яа яа. Амархан дуусаад жижигэрсэндээ юу залах гэж яваад юм цацдаг. Энэ дотор нэг юм. Энэ flower юу юм аа? What is this flower? Oh, good. Diamond тэй Iron bottom. Тийм guys. Тийм амар азтай юу? Тийм амар азтай Тийм. За энэ амар сайн юмнуудыг нь л авчив. Strong X, strong, strong X. White гэж энийг бол энгийнээр нь хийнэ шүү дээ. Хийн guys. Энэ хоёр бол за галан дээр очиж. Алдсан хүүхдээ авч болж. Бас бол хийх нь зөв учраас юм. Тэгээ бас болохгүй л хийх нь зөв гэж бодоод байна даа. Энийг хийчихвэл уулын нэмээд 3 төмөр бас 25 мод байх юм бол энэ oil drill хийчих юм байна л даа. Пүү oil barrel дээр fuel canister дээр гал гал. Ой oil barrel хийлээ. Оо за энийг хийч. Одоо 12 мод байна. 12 мод болоод энийг хийнэ. Та нар энэ бичлэгийг skip-лээд үзэж болно шүү. За өглөө болохоор 12 мод болно. Энэ хоёр жоох сонин юм байна тий. Why mill. Үгүй. Энэ эсвэл бас өөр хэлбэр гэж байдаг юм болов уу guys? Би тэгж л ойлгоод байх юм. Өөр хэлбэртэй гэж ойлгоод байх юм. Oil drill бол хийх хамгийн хэрэгтэй бол ордог шүү guys. Oil drill хийж байгаарай. Тэгэхгүй галчин хар баларч магадгүй шүү. Одоо нэмээд хоёрхан ширхэг энэ хоёрыг болоход бол одоо oil drill хийх амархан шүү. Энд чи ингээд хийчих. Оо drill. Гурав дахь удаагаа пенальтлаа. За одоо тэгээд дараагийн тоглолтод дээр ямар ч гэж бодож байна. Тэгээд одоо тэгээд авлаа биш. Өөр зам байхгүй. Mistake хийгээд алдсан байж ш. Энэ хоёр авлаа би энд чи байгаа л тийм. Одоо тухай галаа тамцчихсан гэж байна дөө. Бид нар. Энд чи юун чаяр вэ? За тийшээ явж баярлалаа. Нэг хоёрыг явж байгаа зүгээр. Үгүй шүү тамбал.. Нөгөө Тэс тухай байх юм даа. Нөгөө хүн Morning Star өгчихгүй ямар харамч юм бэ те. Надад бас Morning Star хэрэгтэй л юм л даа. Энийг би задалчихлаа. Ялаач чи одоо ямар муухай чанар. Ой, Strong X баярлалаа. Ой, надад тактик шалтгаан байгаа. Гөлөг минь ой, гэлэн шатаж өг. Гөлгөө. What the fuck? What the Guys, энэ лактант Тэхэн зээлээ. Нөгөөх нь дээр нь дэн гүлгэн альфа чон зайлчихгүй. Хо тэ. Би уул нь гацаагүй байсан бол лээ намайг бүр үхэх ёстой гүлэг минь чи гэж юм шиг үхүүлэг гүлэг байна энэ тоглоомод. Зөөл зөөл. За stop sprint чи. Хоолойроо багаар юм. Guys, намайг эмчилбэл царайгаар маань. Тэнэг жижээрэлт байна энэ. Ижигрээ. Нийл улаан гар. Ичсэн байна. Оо. Тэгээд чон шууд үхсэн байвал яах вэ? Гэл буудчихлаа. Оо, баярлалаа. Bearfield. Баярлалаа. My Bearfield. My Bearfield тоочлаа шүү дээ. Guys, my Bearfield тууцаа. Одоо Alpha Bearfield хэрэгтэй юм л даа. 2000 төгрөг өгөхөөр яаж яах вэ чи? Үхлээ штэ. Юу яриад байгаа бэ чи 2000 яг юу авах юм бэ? Чи би яагаад өөрийнхөө би чи баазынхаараа 2000. А манай дүү нар чи танай дүү нарыг одоо гадаадад их сургууль сурч байгаа. Танай дүү нар Чи зүгээр тэгж ярих юм бол юу өгч байгаа чи? Тэгэхгүй чи хоол нь болгоно чи. Харчаар энэ чи Монгол ёсоор ойлгож байна. Мэдээж чи манай аав ээж хоёр дээр эхлээд юм зовлон. Аав ээж хоёр чи. Яа, бэлэрэг зам. Би бэлэр attack speed өсгөж. Замаарс. Guys, би одоо томруулахгүй бол энэ. Би тоглоход жоох хэцүү байгаа. Баярлалаа өгсөнд. Энэ хамар байна. Энэ тэнцээ. Тэгсэн л дээ. А юу би бид хоёр нэг өдөр хувиараа салчих гэж яриад. Я томруулахгүй бол зүгээр сон байгаад байна. Гэдгийг тавтахад чанцал. За, дахиад буцаж орох нь дээ, guys. Sorry. Энэ бичлэг жоохон сэм болж гэнэ үү, яаж юм? Чамаас айж байгаа. Баярагийн цамцыг индүүдэж юу яриад байгаа, өчигдөр би индүүдээс өнөөдөр өөрөө индүүдэж. За, би яг 7 хоног индүүднэ буйцсан. За, мөглөө. Яа, энэ юмнуудаа янз юм байна. Би мэж Attack speed-ийг угсарч холиуд зоорсон юм. Энэ бэлэр дэмэжтэй юм байгаа юм аа яг. Аймар бэлэр дэмэжтэй л дээ энэ guys. Бэр бэлэр залсангүй guys. Одоо тав газарчлаа. Тэгээд надад дата Нартай байгаа юм байна. Наргүй юм даа. Заваалсан юм босгож байгаа үстэй. Аа, зэ ямар тэнэг build combo вэ? Заваан attack speed босгож. За, нэг oil bar шидсэн манай bro. Энэ bro. Бозоош. Энэ bro oil bar шиддэг. Тэгээ доор нь trap тавьчаар. Тэгэхээр ингээд хурдан oil bar шиддэг guys. Тэгэхээр. За, модоохондоо. Би хөгжүүлж. Би Kingsoft болчвол энэ моднуудыг бол аймар хурдан л даа. Тэгээд cute boba. Cute boba дээр ингэсэн байх. Аяа ингээд би нэг XXL том тэгэнгүүт free M size байгаа гэсэн юм. Чи M size юм шүү. За юу. Би Би XXL том гэж байна. Үгүй, би XXL. Цай халуун цай нэг нэмэх нэг. Бас sale. Яг гоё бүтэн. За, баярлалаа. Би бэлтэй. Би catfish юм. Хүлэгнүүд би Ливдэн уусан. А, буцаад орч ирэх байхаа. Бэр бэлт авахгүй бол туул яана. Үгүй, би ганцаараа байгаа одоо. Орж ирсэн ээ. Туул чи чи. Гэхдээ би эмчилж хийж тууж чадна ш. А, тийм. Guys, яана, тэр мөг надаас урвачлаа. Оо, ямар хурдан алт юм бэ? За, ганцхан. За, одоо ганц авалт авчвал Энэ орж ирэхгүй ш дотроо чинь. Энэ ямар муухай drop юм. Одоо ойлгоо хэрэг дурлал та нэш. Цонхоор юу болж ичээ. Вау, гараа цацаад. Одоо энэ Brawl дуусаад би гоё rework авах. Бүх юмаа дроплоод левдэггүй, guys. Эсвэл энэ чигээрээ тоглоход чадчих. Тэр гэхдээ Vampire Sky та өгчөөд гарчихгүй те, guys. Тэгсэн бол би зүгээр юмнуудыг саваад хаяна. Савна шүү дээ. Браштай байнга асааж угаасан гэж байна. За, өнөөдөр бол бүр яг хуухай харсан өдөр байлаа. Дараа нь шууд ус суналтын тооныг Мань skin өөрчилнө, guys. Илүү гоё болгоод болгочоод дахиад бичлэг хийнэ. Bye. Bye.